тийсэн байна. Энэ л ингээл яж юм да энэ хүн одоо. Юу хийж гээсэн чигтэй даам бэ? Ой. Тосооч. Харагдчихгүй лээ. За анх ингээд 80 кг-тай наттай сууж исэн. Одоо та бүхэндээ би энэ харуулъя ингээд юм тарган сайхан. Бараг 100 үрцсөөч. Ой би 90. 80 хүрсэн. Миний хөө 80 кг лээ. 5. 5 юм уу? 5хан уу? Гүүштэй хэд вэ? 20. 22. За би тэд нөгөө нэг юу яасан? Ийм гоё юуко сахаргүй тэгээд нөгөө нэг юм цавуулаггүй гений өөрчлөлтгүй юм юу бичээнүүдийг сонгоод хоёр хүүхдэд ийм бичээнүүд өгж байгаа. Гоё нөө. А? Гоё. Гоё нөө. Манай хоёр ээжид л өөрсдөө аим хур идэх юм дуртай. Тэгээд хитрхи их нөгөө нэг чихэрлэг юм өгөхөд хахаар шүтэн бүр алт юм бэ юм хур идэх юм чинь. Тийм болохоор аль болох сахаргүй тийм гурил идэх юм өгсөн. А энэ болохоор миний нөгөө ууж байгаа юмнууд байна. Итнер. Итнер болохоор миний ууж байгаа нөгөө нэг карантинаар жин нэмэхгүйгээд юм витабиогийн энэ жууснуудыг энэ нухшнуудыг аа та шүтэн гэж. Ерөөсөө одоо өдөг хүртэл ерөөсөө юу яагаагүй. Янз бүр болоогүй манай хүмүүс шүү. Тэгээ нөгөө манай Антошка чинь амар их юу иддэг хгүй. Гурил тэгээд аюул лээ чокобо амар их идээд тэгээд сая энэ жил 4 жил шүтнүүд нь яагач байж байгаа. Амар их тийм гурилыг тийм идсэн чинь шүтэн хорхойтоод бит хоёр шүтэн имлэг очсон. Тэгээ одоо болохоор бит хоёр айл алсах нөгөө нэг юм юугүй. Цавуугүй, цавуулаггүй, чихэргүй юм юуг сонгож байгаа. Гурил идэх юм идэж байгаа өөрөө угаасаа дуртай болохоор нэг хүүхдийг хориглох аягүй хэцүү байдаг гин бэ лээ. За тийм ингээ лагер дээр ирчихсэн. Бид ид нүү. За тэгэд би нуу. Миний нууж байгаа юм болохоор юу ихгүй. Бас сахаргүй. Тэгээд амттай юм идвэ санагцсан үед хоёр ихтэй сахаргүй бичээсэн тийм. Тэгээд дээрэс нь ундаа мундаа авахаар бас яг сахартай уулзрас одоо баага ер нь зүгээр сууж байгаа болохоор усаасан ч тархалтай. Тэгээд нойл болох юм сахаргүй. Бид нөө одоо сүүлийн үед хүмүүс аягүй юм ирүүл хаалтдаг болсон юм байна. Юм сахаргүй юм сууж байгаа. Тэгтэл нөө. Энэ амар рекламад амжилттай зүгээр яхан. Бас. Одоо юунаас ирүүлэндээ бодвол зүгээр юм болов гэдэг үднэс хэлээд байгаа. Тэгээ нөгөө миний өвтгөн айгу атдаг болохоор эднэр өвтгөн атлалтанд айгу юутай мөлий. Диз гөрүүлзүүлдэг болохоор надад айгу таалагтад ингээд яриад байгаамаа таад мань ойлгоорой. Ингээд ийм хоёр хүүхдтэй болоод ингээд энэ хоёртой сүлэн гэж ботоогүй. Аа тийм. Тэ өдөө насндаа ингээд хүн бас дээр л хүлж. Ингээд бод. Гэтэл ч одоо хүн жаахан. Хөөе. Хар залуугаар ингээд хоёр хүүхдтэй болоод энэ хоёртойгоо дахан хэсэж байгаа. Дөнгөж харин уу. Э? Тэр нь хурдтай мөн. Тэ шүү дээ. Би 18 тааш. Яа наа жоох хурдтай ус шүү. Ялах нөгөө. Хам жилийн өмнө ч үгүй хайш. Боожоо. Чи нээж байгаа гитэн дотор ингээл багтдаг гэсэн чи одоо юу вэ? Гонжийс өртөм. Хүлэн дээлсэн бүр. Тий. Чи бас ээж ихэн гитэн дотор хөөй хөөй. Чихвэн үү? Тэрийн нэрс юм ойртолвол амнда хийн. Бо баба. Яг дүр хүмүүс баба гэж хэлдэг юм бол. Балер гэсэн. Товчлон юм уу? Тох балер гэж. Яа, бид тэр ингээ лагер дээр ирээд
Аав ээж хоёр дээр ирэхээр аим гарга мартаг байгаа. Одоо унтлаа. Ингээд энэ блогоо дуусгая. Хүүхдүүд гоё хар зүгдэг манай аав ээж хоёр дээр. Аав аав аав. Аав л амаараа хардгаа хардгаа. Тэгв дээр одоогоо ингээд аим гоё өглөө үд орцлонтож. Энд дунаар сэхгүй. Сэрдэг байгаа ш тэрдэг үсттэй хотлоо ш маад тэлэж үхэр байх аюугс ч хачин сэн сэн ошин шав үзээ яг энэ би брэмэр байлаа чи арай юм шим ирүүгүй ингээд ямар байлаа чи ихтэй ингээд хатар болсон ш тэг юм шим би одоо тураад байна ажи юм санаатай хүн гэдэг шиг хараа Нарачтай. Оо. Би зүү харцаа. Оо. Аа, зүү харцаа. Чи өөрийгөө хар тажиуд тийшээ. Зүгээр гацар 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 гацар. Нийр. Чамаст. Би зүгээр таргалцсан байна. За, ихдээ залуухаа зургийг тавиул. Хин хинийгээ тоосон бол та. Хоёулын нэгийг залуухаа зургийг тоосон. Чиний сөөсөн нэгэр хүсийн зураг, миний нэгэр хүсийн зураг хоёр зүгээр. Тэнгэр газар шиг ялгаатай заяа. Нэр. Гэхдээ хоёул анх сууснаа л ярьж чи. Тэрс нэг дээр курс гэж яриаггүй ш. А ер нь. Тэг хоёулаа уг нь эргэтэй хөвтөж хоёулаа амар ааштай. Энэ сонь талах шиг хөлөө. Эргэтэй хөвтөж амар ааштай. Эхтэн хүмүүс дүг нь өлөрсөн ааш ирсэн. Ямар ч хэрэггүй юм ш. Тэгээд надаас гарсан болохоо. Жохан ш. Жохан. Ирээдүйд ирээдүйд бирүүтэй хандчихлаад манай хоёр жохан ааштай шүү. Өмнөхөө ойлгоо. Йоо. Ийдэнс та гоё ээж юм аа заяа. За лагер хэр вэ? Гоё. Я чүтгэл шүү дээ. Үнэн. Тэгсэн. Амар гоё. За энэ чуба ирсэн сая гэртэ ирсэн гэд өдөр бүтээр чи 2 цаг төрсөн үү? 2 цаг сүрт унтлаа. Их шээ. 6 цаг хүртэл бүр. 2-5 хүртэл. Амар унтдах юм. Хүн чи гэр орондоо ирэхээр ингэж унтдсан юм шүү дээ. Би ч өглөө хүүхдээ харна. Аач. Хэрэг манай ээж сонсож байгаа бол хүмүүс гэтэл хэрэгж ингэж унтдсан юм шиг байна. Би ч өглөө хөөхдөө харна өдөр хоол юм. Би тэр ээж гэрээс их ядарнаа. Яа, үрчдээ. Би тэр нөгөө дэлгүүр орохгүй. Маск цэцсэн нөгөө. Орой дэлгүүр их тааж байгаа ч гэсэн орой болохоор хүсэл хийсэн гэдэг шиг ундаа умаар санагдах юм аа. Ингэж хэлсэн. За тий бас одоо яг хаврын цагт хаврын салхи хавирга нэвт гэж хамаагүй бас нэмгэлж болохгүй. Бас яваа тавирга морь нэвтлэх гэдэг юм байна. Чигт идэв чад. Бас арьсан хамгаалахгүй бол арьс марс хуураас голцруутна салхинд хөсөлтэй. Бас өөр өөр насынхан ихэнд ер нь өөрийгөө хайрладаг болд юм байна. Одоо энэ манай Яг энэ ортлын ууланд уулын дээр цааш ахиадаг мар километр яваад юм. Дээр үе байлдааны хокоп гэдэг тэрийг бодч хадвал үзүүлсэн. Тэр бүр амар аюулт. Уулын орой дээр үжиж юм доошог ингээ чартак бишээ. Подол руу орж явсан юм шаттай. Тэсний юм бучмуч ордог юм том хаалга малх. Тэнд юу ч хийж магад. Одоо хүртэл байд юм уу? Одоо хүртэл болох юм дэр. Хойло төгөлөх үү? Одоо явал амжихгүй л би харахгүй. Маш их байна. Араш. Тэр бүр амар юу вэ? Маа нохоо орж байгаа юм шүү дээ тийш. Тэгээ дээр үү би 12 3 жилийн өмнө л тийш очиж ирсэн. Ер нь бол хүмүүс очиод хамаг төмөр мөмрийн танаа дуусцсан тийм л хоо. Хоо л гэж ярьдаг юм даа. Хинч яг хоо муу юм биш үү гэд асуу байгаач. Око. Тэг око л гэж ярьдаг юм даа. Эй нэг бишгээ дуухгүй дэс. Чи маска зүв зүв хамраа даавал. Багцл нэг том үртэн. Вакцина хийлгсэн үү? Вакцина хийлгсэн. Аа яг энэ ч юм. Би болохоор хийлгэж амжаагүй. Монгол цус нэслэ гэдэг юм. Ямар тийм. Бодлоо тийм аминдаа хайртай хүмүүс чи орч морс вакцины мөнгө төлж байгаа хийлгдэг юм. Би яах вэ? Астраз аа.
Чи хитэд илүү? Амар амар хүүхэд байгаа. Хиний хүүхэд юм. Амар амар. Чи хиний хүүхэд юм? Хааны хүүхэд. Чи амарагийн юу нүлээ? Ахан тий. Хиний юм шлууч. Та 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 та. Хүүхд үзэд. Одоо газар. Хүүхд ингээд дүүтэй болохоор амар хурдан бие даагаад сайн хөөрхөн мэд юм билий. Энэ нэж л амар ааштай. За нааш ямаараа. За одоохон амраа. Аа. Суусан гараас шороо утганаа энэ үсэн. Яава. Яа. Ой, чи зогсох байна уу? Үс сонирм байгаа юм шүү. Тамаруугаа л хийхгүй л байна. Энэ өмсөж байгаа усуд нь бүгдээр агаагийнх нь утсууд. Нэг өдлөө яг амар байгаа шүү дээ. Бид хоёр адилхан байна уу? Нич хэм нэг юм. Анар автага адилхан тийм үү? Яагаад автага адилхан бэ? Төлсөн үү? Аа биштэй төлсөн. Би ихтэй төлсөн адилхан. Аа ихтэй болохоор тийм. Ээж нь ямар ихт гаргавал надтай адилхан болох вэ? Имхтэй. Имхтэй тийм. Амар ос автага адилхан тийм. Тэр хүн дээр ээж хагад өрөөдөг гэдэг бол хотлоо хоёр ихт гаргасан боловч хоёулаа нэг дуурайгаагүй. Бит ма. Та та хөтлөлтэй. Хөй цаа он тон тай. Энд одоо дүүн ингэ явж хах тахын энэ ч явж байна. Хамар ухц. Болоо ч хамар. Зуны оройных гоё яг ингэ нар жаргаж байх них гоё. Байдагтай нэг гоё дулаах юм ч биш. Мараа шидэг ирсэн юм шүрлэг хийч. Одоо одоо. Одоо одоо чи юм гоё. Халам ч хөтлөн ч гоё. Яг тийм байна. Маш их өнөдр. Одоо чи яа? Тэгээд ингэж дансаад. Чи яа өглөө нэмэнд? Morning. Тоногоо нэг хоол руу гарах чинь. Аа нөх кофч өлөө нэг юм юугаар харгалах гээд. Яа явж өгнө юм. Бодхоор л шантраад. Одоо тэгээд өглөө. Долоо өнгөрч гээ. Тийм болохоор босгож чи нилийн босстой тэр гайлч. Бар босоогүй л явна одоо. Тэрээгүй л. Тэр бол одоо тэр байна.
хаалттай. А? Ину. Тэм. Шамаг очиж болох юм уу? Коч юм яа. Би бас коч ч гэдэг. Тэм. Коч хийж байна. Хийж байна. Нөгөө нэг үхэ наах үед гэдэг шиг. Энэ доош байгаа юм уу? Энэ бүгд энд үлээ, энд 30 ордог хаалга үлээ, мангар том хаалга гэдэг үс. Энд тий. Тий ингээ бүгдсэн юм шиг. Бүгдсэн л байна л та үс. Эсвэл тий цааш үлээ, заа цааш явж үзье. Тэл аим сонин буустай аим. Мангар том уулын орой дээр юм байж та. Хүн байх үү тий. Би ишээ нэг 12-3 жил юм. Тэрнээс ч өмнөж хөтлөлтэй ажил гарч ирсэн. Одоо энэ бүглөөг бол бүх юм байх хэрэгтэй дөө. Бүшээ бүглөөг бол хаалга мал бүх юм онгорхоо байх хэрэгтэй. Хаалхан тэр өгс. Тэр юм мөн үү шүү дээ. Бодлого сэрчжээ. Норч үрээд. Ингээ тарч яц. Буцхтай. Боломжтой. Энд ч таамаар норч мураа бодоо болчих. Тэ тэгс юм уу юм? Энд тий цөмөрхөөр шихо. Чи өөрөө болгоомжтой. Энэ одоо тэг яг бүр баалгаас болчих. Энэ доор харин тий доошо дандаа доошо орсон юм уу гэдэг хөхгүй. Тэр хаалгыг олмоор байна. Тэр хаалга яагаас нурах гэсэн үү? За, нэг гоё юм олсон. Thank you.
одоо эдгэр чи арай шатрах хэвээр байна. А энэ шүү дээ. А энэ хаалга. Бүр битүрчих. А яг. Миний зарлах чинь. Яг юм хоёр талтай юм байна да. Энэ бүр юу ч. Дүрчих. Миний яриад байгаа шат энэ. Яа, цаашаа. Юу орсон бэ? Арай хэвчээс байна. Юу ч яарахгүй байна. Яа, бистэ. Яа, юу юм бэ? Ямар ца цас орсон үеэр цас орчтой дараах юм хүү явсан ол бүрээ гэдэг жоо хоочл юм байна. Тэр нь жоо жирээд манай нөхөр гурван уул давхад эхнийх дээр нь суугаад хоёр дахь дээр нь бүр гифтээд цай аваад гурав дахь дээр нь бүр унтаад өгсөн тий. Тэгээд сая дотор орж унтчихаа гэж ирж байна. Аа энэ камер дээр гоод маш. За тий сая унтчихаа болсон тий. Үгүй шүү дээ. Өглөөнөөс нь шааж хэлээ. Асааныхаа үүсэл шар үүсэл
За бид хэд зургуулаа агаад долуул байна уу? Долуул байгаа юм тий. Нэг дэргээ шалгаж явах бид бол зургуул байгаа юм байна. Энэ бах юм. Нэг дэргээ хийчих хүмүүс багийн сэтгэл зүйн машинд явах цаур би бас тэр үү. Бидний нөхцөл байдлын хүчний ганц үүсгэн болсон. Сая ээжтэй бах хийрэ гэж ээж хэлв. Хүн болгонд карантины үеэр ер нь аль болох бага идэж. За ээлж зүйл эндээс нь жоохон багасгаад байна. Гэсэн нь арил боголсон. За гоо лагерин шпагати. Ой заалж байна. Энэ миний баг хөгий хараацтай ханаас. За ингээд сайхан хоол идэцгээе. Юу хийж байгаа? Хүүхдээ харж байгаа мó? Утас үзэж байгаа мó? Хүүхдээ харж байна. А? Хүүхдээ. Яг хоо тоо наагаад байгаа юм. Ээ, хүүхдний энэ дагаад байгаа мó? Унтаад байгаа мó? Чи өөрөө юу хийж байгаа? Хоол хийж байна. Чи бүгд гээд унталах юм. Хоол хийж байна. Гэр орон цэвэрлэлтийн хөө. За лагерас ороод ирчихээ бид нар орч ирээл тоглолц. Ямар амар юм биш шүү дөө. Чөөр гаралаас хүний нөх яаж царайсан. А гүйг биений царай муухай байна амар шамаг. Өмнөх тэгвэл муухай. За за. За дуусчих тэгвэл. А тэг ч дуусчих. За ингээд тоо тавьдээс. Хари ажил юм аа дурхан болсон. Зүгээр шүү гэрийн л хоцгоо ямар. Үгүй шүү энэ миний гэрийн хөсөж шүү.